эзэнгүүгээр амьдрах аргагүй учир. Хоол унд бол хүн амьд байхын тулд гарцаагүй хэрэгтэй зүйлс юм. Уух ус, идэх хүнсэл байвал хүн хичнээн дорой орчин нөхцөл дундч тэсвэрлэн амьдрах боломжтой. Харин үзэсгэлэнт ордонд амьдардаг байлаач хоол ундны хангалтгүйгээр хүн хизээж амьдрах боломжгүй. Есүс өөрийгөө айлдахдаа амийн усны их, амийн талах хэмээсэн. Нэг ёсоор Есүс бол хүнд гарцаагүй хэрэгтэй нэгэн гэсэн үг юм. Хэн нь ямар хүн усгүй амьдарч, хоол хүнсгүй амьдарч чадах вэ? Хүн ус уух боломжгүй байвал амьдрахыг хүссэн төрлөх чанарт хөдлөгдөн юуны түрүүнд усыг хайж, хоол хүнсгүй болвол идэх зүйлийг нэгт тавин хайж ирдэг. Есүсийг аврагчаар хүлээж аваагүй хүний дүр төрх үүнтэй адил. Тэд сүнслэг байдлаар цангаж, өлсөнд үхэж байдаг. Сүнслэг цангаа болон өлсгөлөн бол Бурхныг хайсан шашинлаг сэтгэлээр илэрхүй байдаг. Эсвэл амьдралын хоосрол, эсвэл тасралтгүй махан биеийн хүсэл тачаалыг хайсан байдалд хүрдэг. Хоол унд бол хүнд байсан ч байхгүй ч зүгээр байдаг зүйл биш. Гарцаагүй хэрэгтэй байх ёстой зүйлс юм. Одоо Есүс бидэнд үүний адилаар гарцаагүй хэрэгтэй оршигч юм. Итгэсэн ч итгэхгүй ч болох зүйл биш. Итгэвэл сайн, итгэхгүй байсан ч зүгээр байдаг тийм зүйл огтоос ч биш. Есүс бол амьд байхын тулд гарцаагүй хэрэгтэй ус, хүнс мэт нэгэн. Өөр сонголтгүй зөвхөн түүнд итгэх ёстой. Тэгэхгүй бол суйрлээс зайлсхийх ямар ч арга үгүй. Энэ нь итгэлээс болж доромжлогдсон, хохирч үлдэх үе байдаг. Хавчигдах үе олон ч бидний итгэхээс өөр аргагүй учир шалтгаан юм. Есүс бол Тэнгэрээс бидэнд өнөөдрийн хүртэл заяасан амийн их үүсвэр билээ. Тунгаан бодолд эзэнгүүгээр амьдрах аргагүй нь учир байлаа.